12 евро юм уу? Ингээд нэг өмс 12 евро юм уу? Аа. За энэ удаагийн ачлалт болохоор дөрвөн ширхэг Mazda. За тэгээд гурван ширхэг Honda-гийн биш ятсан. Honda ч үлээ те. За hello манайхаа. Уунчт царай мөрөө харахгүй шүү дээ. За шинэ бичлэгээр уулзч чадаа баяртай байна. Жохон унтаад удаад ч гэжтэй. Өнөөдөр хагас өдөр. Тэгээд ажлаа ерөөхдөө дуусгаад зогсоол арай гэж нэг юм хайж болоод зогсоод 3-аас хойш зогсоол хайж явсаар агаад 5 өнгөрөө зогссон. Германд угаасаа ингээд зогсоол алдахад амар хэцүү. Зогсоол аюу ховор байд юм шүү. Тэгээ ховор байд юм уу гэхлээр хараа. Тийм амар ховор биш заяа. Яг л ингээд Австри Австртай явж байхтай адилхан л ингээд 20 км дотроо зогсоол байгаад тах шиг байгаа юм. Тэгсэн мөртлөө ингээд пик дүүрсэн байдаг хгүй амар сан. Тэгээ би өнөөдөр бас нэг юм сони юм харлаа. Төлбөртөө зогсоол одоо ингээ нэг шээлийн шээлгээ колонкийн төлбөртөө зогсоол байдаг хгүй. Тэгээ манайх тэнд ажлын карт уншуулад тэр зогсоол зогсож болдог. Тэгээд тэр зогсоол руу хайж яг зам дагуу байхлаар нь өө ийшээгээ орчие гэдэг нэг сүртэй нөгөөтөр чи яваад орлоо. Тэгээ ороод нөгөө нэг конопын дараал байдаг хаалганых нь тэгсэн чинь огт ажилтгүй. Онгоодгүй бүр. Тэгээ гайхаад энэ ч одоо ямар сони юм бэ гэж дэлгүүр рүү яваад орохгүй юу. Тэгсэн чинь дэлгүүрийнх нь өө зогсоол дүүрцээ. Наа чи одоо онгоох боломжгүй гэж авд юм да. Тэгээ нөгөөтгнөөс ухраад гараад тэгээ буцаагаад яваад нэг цаг гарan нилээ одоо ямар ч гэсэн явсан явсан зогсоол ороод хараал зогсоол ороод хараал тэгэл тэгсээр байгаа л нэг зогсоол гэх юм уу одоо би өөрөө зогсоол болгоо зогссон ч гэх юм уу нэг тиймэрхүү газар ямар ч зогссон. Тэгээд машиндаа орж ирээд хөшиг мөшгө хаагаад жоохон амраа байжсэн чи бүр нойр үрээд нүд танилтаад. Тэгээ сая 2 3 2 цаг уу 2 цаг хэвээр үгсэн юм шиг унтлаа шүү дээ. 5 хоног хэвээр нилээ ядарчээ. Амархаараа л мэдх юм да тэр. Түүнээс яг ажиллаа хийгээ явж байхдаа их амар мэдэгддэг шүү дээ. Орой тэгэл унтаал өгдөө босаал өглөөч гэж дээ үүрээр босаал. За за арч хэдүүлээ гадаахтай танилцсангаа. Германд энэ шээлийн колонкт дэлгүүрийнх нь одоо үн ямар шүү байдаг талаар хэдүүлээ орж сонирхцгоё. Унцаа өмсөд Микэ зүчлээ. Гадаа жоохон сэрүүхэн байж магадгүй те. За тэгээд бууцгаая. Өө буухаас өмнө нэрээ шилээ зүүхгүй бол бас сайн юм харахгүй шүү дээ. Шил хаана байна? Аа энэ. Миний хараа болохоор хасах 2 ер нь холын хараа. Хасах 2-тэй. Аваа. За боо хэдэл. За нэг ийм зогсоолд ингэ зогсцоо. Намайг орж ирэхэд энэ гурав байжсан байхгүй. Тэгээ би хажууд нь ороод зогссон. Тэгсэн чинь хараа миний хажууд бүр хоёр машин зогсчихжээ. Би чи энд зогсоо санаа зовоодсэн чи. Бүр хажууд хоёр машин ирээд зогссон гэдэг шүү дээ. Тэгээ хойдлых болохоор иймэрхүү янзтай илүү гарсан. Одоо ер нь бол хараа энэ колонк дотор бусдын замд те төгжрөл мүжил үүсгэхээгүй зогсчлээ байл ерөөхдөө гайгүй асуудалгүй байдаг хгүй. За хоошоо нэг иймэрхүү зайтай. Одоо энэгээр ингээд машин ороод ирэхлээр асуудалгүй. Машин ингээд битүү. За тийм ингээд зогссон болохоор гайгүй. Тэжгүйх энэ ч нэ 2 хонондоо маргааш бүтсэн өдөр учраас явахгүй. Тэгээд нөгөөдөр үүрээр хөдлөндөө. За энэ удаагийн ачлалт болохоор дөрвөн ширхэг Mazda. За тэгээд гурван ширхэг Honda-гийн биш ятсан. Honda ч үлээ те. Тэр хамгийн урд талд байгаа тэр толгой дээр байгаа улаан өнгөтэй Honda Civic Тэр бас та цэмгэр амт юм лээ. За за. Хэдүүлээ одоо орж колонктой танилцгаая. Яас яас гэнэ Баварич Валд сүл гэж байгаа юм. Сүл. Шэл. Зарцхой. Оо, далимдуулт нэг гоё дизелийг харуулчих хэвлээ. Хоёр янзын дизель. За тэгээд түвш нь бас хоёр янз. Эдгээр чинь бас 100% түвшин биш дээ. Хараараа. Голд биш 100% түвшин. 95 Super E10 гэнэ. Энэ бол мэдхгүй түвш үү те. За, орцгоё. Йоо, ядчихт нь ямар амар гоё хоол үнэртдэг юм бэ. Амар хоол мол үнэртдэг бүр. Орой болцсон багтчаа. Юм идмээргүй байна. Энэ хараа. Энд нэг юм байна. Аа, шууд карта уншуулаад тоглох юм шүү дээ. Аа, манай хоёр охин байсан бол зүгээр. Тоглоё яав, тоглоё гэх байсан бах та. Нэг хараа. Капибара. Хойно хойно хөөх юм үүрчжээ. За энэ талд нь болохоор юу вэ? Хөөхөн өтөмч шиг юм уу байна уу? За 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 за. Энэ тэг одоо хэдэн еврогоор тоглох вэ? Харагдахгүй байна тий. Тэд мэдсэн. За за дотгошоо орцгоо хийдлээ. Оба. Оо, за шууд үүднээс нь эхэлнэ. За энэ болохоор шилний шингэн байх шиг байна. Энэ хэдэн евро байна? Үнэн байна уу? Оо энэ дэр шүү дээ. 3 литр нь 20 евро. 5 литр нь 15 евро гэдэг байна. Овоо үнэтэй гэдэг шүү дээ. Оо айдл уу. Оо нөгөө нэг айдл үг чи ингээд цавта зард юм шүү дээ. Би одоо анх удаа л харж байна. 28 евро, 29 евро л юм байна бараг те. За, одоо дотгошоо орцгоё. Үу. За, энэ талаас нь үзнэ. Ой, тийм байна. За. Энэ хөө гард орох багжнууд байна тий. За энэ ойролцоогоор ганц ширхэг бах хэд гэж байна. 12 евро. Өө, ямар үнэтэй дурак вэ? 12 еврогийн бах аа. Одоо энэ 12.10-ны тэд мэд гэж хэлэхгүй ээ. Тэгж өмнө нь одоо тэгж хэлээд баригдсан шүү дээ тий. Муу сурдаг байсан. Одоо тэгж хэлэхгүй шууд л тулгаал уу 12 тэд мэд гэж шууд хэлнэ. За дараач бэтрэ. Дөрвөн ширхэг бэтрэ. 6 евро. За тэг эмийн сан байна. Эмийн сан хэд вэ? 20 евро гэж байна. За тэг шил арч. Энэ зүгээр хараа шил арчдаг цацлага байна шүү дээ шилний. 15 евро. 15 евро ч хэд вэ? 3 4 үржихэр чи 60 мянга. Энэ 60 мянга биш. Пэ. Арай арай тий. Ганц энэ 60 мянган төгрөг хэрэгтэй явах тий. За тий ажлын бэлээ хэд вэ одоо? Ажлын бэлээ 7 евро. Наалдан бат хэд вэ? Наалдан бат 5 евро. За ёо ёо яасаа ахтар үнэтэй юм бэ? Ёо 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 ёо. Арай арай. Энэ ямар хөөрхөн галын ор. Энэ галын ор хэдий? 30 евро. За, моторын тос уу энэ? Тийм байна. 5 литртэй. 50 евро гэж шүү дээ. Аа, made in Germany гэж шүү аа. 1 литртэй нь болохоор 17 евро. Янз янз л юм байна даа. 19 евро. За энэ бол бүр үнэтэй тос байна оо. 37 евро гэж байна. Ганцхан литр шүү дээ. Энд ихтэй хараа. Одоо энэ Монголд зарагдж байгаа тоснууд байна шүү дээ тий. Энэ литр биш килограмм гэсэн байдаг байхгүй юу? Тэгсэн чинь эндхийн юм тоснууд хараа литр гэсэн байд юм байна. Тэ, тэргүүрээ бас онцлогтой юм байна. Оо, энэ бүр хараа 40 еврогийн тос шүү дээ. 1 литр 40 евро гинэ. Алах юм аа. За. Өөр юу вэ? За, өргөчөөр дүүрэн ундаанууд байна те. За. Ласта кола гэдэг үү? 3 евро. Жижиг кола 3.1. Ай. Дахиад алтгах шээ. 350 евро. Ай, зөв үү? Аа? Зөв хэлсэн юм чи. За, энэ бол өстой харж байгаагүй ундаа мундаа байна уу? Мезе микс гинэ үү? Бас нэг колоны төрөл мөрд биш үү, тэ? 4.50. За. Түмний ундаа юу? Энэ түмний ундаа 2 литр тийм ээ. За, түмний ундаа 505 евро гэдэг юм байна. За, ус. Тэр одоо ус юм шиг байна. Энэ ус юу вэ? 430 гэж шүү дээ. Па. 1 литр ус 430. Амар үнэтэй шүү. Энэ бас л ус юм шиг байх юм. Харахад л ус аршаан ч юм уу эсвэл. Энэ бол 4 евро гэж дээ. За, өөр гой сонирхолтой юмуд байна. Мангар том Red Bull wine 570 евро гэж байна. За, энэ хараа. Манай нөгөө 100-ийн ундааны шил байж ах шиг байх юм энд. Э? 100-ийн ундааны шил. Мөн үү? Би буруу хараад байна уу? За, үзье та. Энэ тэг пив юм шиг үү, те? Оо, яг. Яг манай 100-ийн ундаагийн шил байна. Тэгээд 380 евро. Зөө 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 зөө. Танил харагдчих шүү ээ. 100-ийн ундаач бас овоо их орно шүү ээ. Нэг нь бүгдийг нь уужхлаар бацаа бах тэгээ шээс гожоо л яваад идэг гэсэн шүү дээ. Тэгэл удаачгүй алга болсон даа хөрхий. Өө, за, энэгээр хараа. Баахан пив. Jack Daniels. А, биш үү? А, мөн биш үү? Jack Daniels-тэй кола гинэ. Jim Beam байна. За, эднэр чи одоо харин нэг л сонирхолтой харагдаад ах чинь манайхаа. 5% та 1 литрийн пив юм шүү. Оригинал Danish гинэ. Оо, Дани гээд улсын пив юм шүү хин. За, за за за. 5 градустай юм шүү дээ. Хар нь бас байт юм байна. Харын үз сэтгэл. А, энэ тэгээд 5 евро юм байна. За, хар нь 1 литр. Хүү, хар нь бүр хараа 10% та гэж шүү дээ өө. 10% та пив бас байна. Faxe Brewery Denmark Extra strong beer гинэ. Өө, за. Солиотой. Миний гарны яаж нэг иймэрхүү. Нилээ том. За за за. Хөөхөн хөөхөн юм сарагдж шүү те. Өө. Хүү. Казино шүү дээ. Шууд энэ дотроо ингээд казино тоглолчтой юм биш үү манайхаа. За за. Алт юм байна. Сүртэй сүртэй. Ганц яндаа үзэх үү? Лаа тоос. За, чипс идүү. Чипс 430 евро. За, энэ чипс мипс чи одоо өстой ямар амар үнэтэй юм бэ? Өсөөл 10 хэдэн мянга, 10 хэдэн мянга. Өөр нэг хөөрхөн чихмлүүд байна. Энэ чихмлүүд ч гэсэн үнэтэй юм байна. 30 евро. 13 евро гэж байна. Ганц чихмэл гэхэд аа. За, тэрүүгээр энэ хөөрхөн бас оймснууд байх шүү. Янз янзын юм зард юм байна өө энэ ганц колонк дотор. За. Хэд үү? Үнэн байна уу манайхаа? Та хэд үнийг олж харсан уу? Өө, энэ дээр биш үү? 12 евро юм уу? Ингээд нэг өмс 12 евро юм уу? Аа. 3 хос мос биш үү? За одоо мэдэхгүй маань энэ хэл мэдэхгүй болохоор. Улаан хөндөгний баяр зориулсан өмс болохоор ийм үнэтэй байгаа юм тий. За за за, улаан хөндөгний баяр өнгөрцөн штэ өгшөө. Одоо хямдардгүй юм уу? За, ийм төмөр машинууд байна. Оо. Ямар гоё ягаан Lamborghini вэ? За, энэ Lamborghini хэд вэ? 13 евро гэж байна. За, дараачих зайрмаг. Зайрмагнууд хэдтэй байдаг юм бол Колонк дотор? Үн вэ нэ үн. Үн байхгүй байна. Оо, тэр дээр. За, нэг зайрмаг ойролцоохоор 4 евро, 4 евро, 250 евро. Өө, зайрмагнууд ч гэсэн үнэтэй юм нөө. Бас лараа байд юм, хараа байд юм, гээл явчихдаг. Хамгийн хямдхан нь тэр 2 еврогийн зайрмаг байх юм те. Бусдууд нь бол тэгэл үнэтэй юм байна, үнэтэй юм. Ондоо юм байна. За, өөр. Энд ч харин өстой зөвүүн багц биш та. Ингээл энэгүүрээ ингээ зардаг аа. Энэ багц хэд вэ? Аа, 30 евро юм байна. Амталгаа их зориулттай юм пивний багц юм шүү дээ. Бүгд өөр өөр төрлийн. Гоё. Харагдаж байна. Хүнд бэлгэнд өгвөл те. Гоё харагдаж байна. Өө, энэ ч харин өстой гоё харагдаж та бас. Би нэр ийм юм цоглуулд шүү дээ манайхаа. Оцсон газар болгоноосоо. Эхнэр битээр цоглуулдаг хгүй. Аа, хөөх харагдаж байна энэ. Би нэрээ тэрнийх тухай гоё бичлэг хийнэ тэгж жаад. Бас хүмүүс сонирхолтой байж магадгүй. За, өөр. Нэгвэр бас байж штэ. Хөөх харагдаж байна. Өө. Өө, нэг мөөм гараад ирлээ шүү, нэг мөөм. Гимгүй явж байгаа бол мөөм харчлаа шүү. Ямар нэг юм санаагүй шүү. За, өөр. USB. Энэ болохоор чихвчний оролт байна тий. За, энэ USB хэд вэ? 25 евро гэж байна. За, ганц энэ нэг шилжүүлэгч байна тий. Утасны. 30 евро. Яа. 30 евро чи 90 мянган төгрөг үү? Юу вэ? 120 мянган төгрөг юм биш үү? 10 евро чинь л 40 штэ тий. 40 гаруй мянга штэ. Арай л үнэтэй юм а юмнууд нэрээ. За, энэгээр бас чипс айн түрүү үтцээ. Аягнууд бай. Энд ямар амар сүртэй юм бэ? Гавл магалтай. Энэ хэд вэ? 15 евро. Энэ бас хөөрхөн аяга. 9 евро гэж байна. За, шоколад. За, энэ шоколад болохоор 3.70 евро гэж штэ. 370 евро. Яа, дахиад бүр хилээ сурчжээ ингэж хэлээд. За, кофений аяга. Кофений аяга. Манай их нэр ийм жижигхэн аяган дуртай. Кофений аяга хэд вэ? 3 евро юм байна. Аа, тусдаа 3 евро. Энэ аяг нь 3 евро, тавг нь 3 евро, нийт 6 евро юм байна. Яг вэ, хөөрхөл юм байна. Аа, бас ингээд эргүүлж бас үздэг юм байна. Цаана маань. За, бургер харцгаая хэдүүлээ. Бургер 16 евро гэдэг юм байна. Одоо энэ багцаараа л байлгүй дээ, тийм ээ. Chicken гэж байна, chicken class. 16 евро. Бас үнэтэй юм байна. Үнэтэй юм. За, тамхи байна. Энэ тамхи юм шиг бах юм тэр зургийг хардаа навчин тамхи юм шүү. Яа, би ч одоо тамхи мах хэрэгэлдэг юм уу? Арх тамхинаас хол. Виски бол зүгээр цуглуулж мөглүүлэх гоё дуртай. Сувенир маягаар ашигладаг. Green Gold. Аа, сүртэй тамхинууд байна уу? Бас хүнд ууж бэлгэнд явуул те. Энд чи бараг эсэ юм шүү гэдэг. Эсэгээ мэдэхгүй эсэ. За, тамхи хэд вэ? Үнэн нь алга байна те. Тамхи бол энд бол амар үнэтэй. Солиотой үнэтэй. Чехэд л амар үнэтэй гэдэг чи. Энэ Германд бол бүр үнэтэй биз? Тамхины үн харагдахгүй шүү дээ. За, тэргээр бас зөндөө танхи мах байх шиг байна. Өө. Наа чи үнэн нь ерөөсөө байдаг юм шиг байна шүү дээ. За, энэ шоколад аа, тийм биш юм уу? За, энийг бол мэдэхгүй байна. Тамхи байна гэсэн чи биш юм шиг байна. Хүзэр юм уу? Хүзэр шиг л 5 евро гэж шүү дээ. Оо, энэ тамхи ба шүү дээ. Тэ? Энэ тамхи байх шиг байх юм. Тэгээ энэ хараа 6 евро гэж шүү дээ. За, энэ тамхи бол 6 евро юм байна. За, хэдүүлээ цааш явцгаая. Тинчээ Макдоналдс байна. За, энэгээр оролтнууд байх шиг. Оролт юм уу? Альчуур юм уу? Альчуур юм уу? 12 евро. За, 13 евро юм байна өө чи. Энэ нэг юм өнгө өнгийн альчуурууд байгаад ит юм аа. Эдгээр угаасаа ингээд нэг сонирхлын стил мстил нь шаал ондоо. Эвгүй эвгүй юм уус. Одоо энэний өнгө мөнгийг хараач тээ. Амар эвгүй өнгө мөнгөтэй бас. Өөрөөсөө эдгэрт ийм өнгө мөнгөнд амар дуртай одоо ийм өнгө мөнгөндөө. Сонио. Тэ? Төрөж өрөж чанаа шүү дээ. Байж байгаа. За, энэ төрөвч шиг юмнууд болохоор бас иймэрхүү үнэтэй юм. Өө, янз янз юм. За, энэ цүнх 13 евро юм байна. За за за. Аяг ба шүү дээ. Энэ аяг хэд вэ? Чих сүртэй үнэтэй аягнууд л харагдаад тах юм. 17 евро гэж байна уу энэ аяг бол. За. Оо, одоо энэ ч бас гоё тамхинууд нь харагдчих шүү дээ. Янз янз яаж язаар байна шүү дээ. Тэгээ тамхиных нь үн ерөөсөө огт байдгүй юм байна. Одоо тэгээ энэ дээр Hello. За за. Макдоналдс хэд вэ? Аа. Харцгаая Макдоналдсыг. Оо, хаацсан юм шүү. Сандал мандлаа бүр хураацсан юм шүү дээ. Өөх хөөрхий. Аа, би нэх юм авч идэх гэж байгаа юм шиг хөөрхий мөөрхий хийчихээ. Өө, энэ хараа. Хүүхдийн юм хөөрхөн тоглоомтой юм шүү дээ. Өө. Өө, энэ гэрэл мэрэл ямар гоё юм бэ те. Яа яа яа. Сүртэй. Идэр ингээд амар хөөрхөн хүүхдүүд ингээд сад тулах юм газрууд юм хаасаагүй байдаг. Үйлчлэгээний байгууллагт нь. Энэгээр авираал ингэж буугаал энэ мэн дээр авирч авираалаа. Иймэрхүү хан дээр авирдаг юм бол хаасаагүй гэж юм лээ. Ингээд хотхонууд мотхонуудаар ч гэсэн. За, өө, энэ гэрлийг хараа, чулуу уйд гэсэн чи. Өө, нэрээ чулуу шүү дээ. Бодит чулуу юм уу? Тэгээ энд нь гэрэл хийсэн юм шүү дээ ингээд. Ингээ гэрэл хийчих. Зөө, сүртэй юм бөө. Зүгээр чулуу үлгөөд гэрэл хийсэн байдаг нас. Бас lounge моунж ингэж зохицуулж болох юм те. Энэ тасраад төмпөн шанаган дээр унчихгүй бол тийм ээ. Энэ хараа, мангар том хад байж идэг нас дотроос. Энэ тохижуулалт нь их хөөрхөн юм байна уу? Өө, энд мод байна. Бүр модон дотор гэрэл хийчих бас. Тэр. Хөөрхөн. Оо. Тийм гэрэл мэдлийг хараад байна. Хөөрхөн. Black Friday гинэ. За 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 за. Ямар ч байсан ороод сайхан хамт юмнуудын сонирхлоо, тийм ээ. Аваа үнэтэй юм биш үү? Бас. Өө, нөгөө хөрөгч чинь тийм сонс. Тэр гэдэг байгаа сте. Амар чанга. За, машин руугаа очиж тэгээд амрая да. Миний машин тэр харагдаж байна. Энэ байна. Одоо ороо сайхан орой засаад машин дэргээ жоохон янзалж байгаа л тэгэл унтан да. За, бичлэгийн маань дуустал үзсэн хүмүүст баярлалаа. За, тэгээд та subscribe дарахаа мартваа. Дараа дараагийн бичлэгүүд бас маш гой гой байна. Мэдээч гэртээ хараад айл айл улсаас их нэртэй юу юу авсан бэ гэдэг бичлэг бас орноо. Дараа 7 хоногт орно шүү. Заяа. За, тэрийг үзэхийг хүсвэл subscribe дараарай. За, амжилт манайхаа. Баяртай.